Сайн байцгаана уу? Та бүхэндээ Америкийн урам зоригийн элтгэгч, зохиолч Луис Хейгийн орчлон ертөнцтэй хамтран бүтээ урам зоригийн элтгэлийг хүргэж байна. Энэхүү бичлэгийг сонссны дараа таны харах өнцөг, мэдлэг тэлж, та орчлон ертөнцтэй хэрхэн харилцаж, хүсэл зорилгоо хэрхэн тодорхой итгэлтэй хэлж, хэрхэн бүрэн хүлээн авахад суралцах болно. Үнэн юу вэ гэвэл орчлон ертөнц үгэнд хариулдаггүй. Зөвхөн энергид хариу өгдөг. Тэр таны өгүүлбэрийг сонсдоггүй. Харин танаас гарч буй долгион давтамжийг мэдэрдэг. Таны бодол бүр, мэдрэмж бүр, итгэл бүр бол нэгэн төрлийн давтамж юм. Харин ертөнц танд яг тэр давтамжаар нь хариу өгдөг. Та өөрөө мэдэх хэсгээс үл хамааран орчлон ертөнцтэй үргэлж харилцаж байдаг. Би чаддаггүй гэж бодох бүрт орчлон ертөнц тийм ээ хүснээр чинь болог хэмээн хариуг нь зохион байгуулдаг. Би үнцэнтэй гэж хэлэх бүрт тийм гэж хэлээд таны үн цэнтэй нийцхийн төлөө бүгдийг дахин зохион байгуулдаг. Энэ бол энергийн хилээр харилцах урлаг юм. Үүнийг ойлгож эхэлсэн мөчөөс амьдрал тэнцэл биш харин бүтээлийн бүжиг болон хувирдаг. Одоо хамтдаа жижигхэн дасгал хий. Гүнзгий удаанаар амьсгал аваарай. Цээж тань өргөгдөж байгааг мэдэр. Зүрх тань тэлж байгааг анзаар. Энэ амьсгал бол зүгээр нэг хүчил төрөгч биш. Энэ бол холбоос юм. Таны бие болон орчлонгийн мэргэн ухаан хоёрын хоорондын гүүр юм. Хэрвээ та ухамсартайгаар амьсгалбал өөрийн дохиог тааруулж байна гэсэн үг. Хүсэлт гаргахын өмнө амьсгалаа төвлөрүүлбэл таны доторх уймэн цэлмэг болдгийг анзаар. Тиймээс би үргэлж хүсхээсээ өмнө амьсгал гэж хэлдэг. Учир нь амьсгал таны толгойныг наривчлан тааруулдаг. Гүнзгий амьсгалахад биеийн бүх хэсэгт би аюулгүй, би төвлөрсөн, би нээлттэй гэсэн дохио очдог. Энэ тайван итгэл дүүрэн энерги бол орчлон ертөнцийн ойлгодог хэл. Учир нь хайр бол таны төрөлхийн давтамж. Амар амгалан бол таны байгалийн хэл. Тиймээс ямар нэг зүйл хүсхээсээ өмнө зүрх рүүгээ эргэн ир. Одоо тодорхой байдлын хүчний талаар ярив. Та өөртөө болон орчлон ертөнцөд зориулж хийх хамгийн хайр дүүрэн үйл бол тодорхой байх юм. Бүдгэрсэн хүсэлт энерги сарниулдаг. Зүгээр л аз жаргалтай болмоор байна гэж хэлэхэд оюун санаа аз жаргал гэж юуг хэлж байгааг ойлгодоггүй. Орчлон ертөнц танд яг хүссэн зүйлийг тань өгмөр байдаг ч зөвхөн нарийн тодорхой хүсэлтэд хариулж чаддаг. Тиймээс өөрөөсөө асуу. Би үнэхээр юу хүсэж байна вэ? Нийгэм хүс гэж тулгадаг зүйлийг биш. Хүсэх ёстой гэж боддог зүйлээ биш. Харин зүрх минь юуны төлөө цохилж байна вэ гэж асуугаад энэ асуулттай хэсэг хугацаанд хамт суу. Хариуг нь бодлороо биш мэдрэмжээрээ мэдэр.
Оюун ухаан сарнил ихтэй байж мэднэ. Харин зүрх үргэлж мэддэг. Хүсэл зорилтоо шулуухан нэрлэх мөчөд түүнийг тань руу тэмүүлэх хаалга нэгддэг. Үүний алтан томьёо бол юу нэмхэн яагаад нэмхэн мэдрэмж тэнцүү тодорхой байдал. Юу гэдг нь таны хүсэлд бүтэц өгнө. Яагаад гэдг нь утга учир өгнө. Мэдрэмж нь давтамж долгионыг бий болгодог. Харин давтамж бол бүтээлийн эхлэл. Орчлон ертөнцид таны хугацааны төлөвлөгөө, нарийн тооцоо хэрэггүй. Зөвхөн таны долгион хэрэгтэй. Хүсэл тань тодорхой байх тусам хариу нь тодорхой ирдэг. Ихэнх хүмүүс бүх зүйл сайхан болоосай гэж найддаг. Гэхдээ найдвар дотор үл итгэх байдал агуулгаддаг. Найдлага магадгүй гэж шивнэдэг. Харин итгэл болсон гэж тунхагладаг. Найдвар болоосай гэж долгиолдог бол харин итгэл нь аль хэдийн болсон гэж долгиолдог. Итгэлтэйгээр ярьж эхлэхэд энерги тань соронц болдог. Та дутуугийн мэдрэмжээс биш, хангалуун байдлаас үүдэн хүснэ. Гуй гэж биш, баярлалаа гэж хэлж эхэлнэ. Нэг нь айцаас асуудаг, нөгөө нь хайраас дууддаг. Та өөрийгөө нэгэн талбайд зогсож байна гэж төсөөл. Бодол бүр тань нэгэн үр. Би чадахгүй байх гих зэрэг эргэлзээний үр таривал энэ нь эсэргүүцлийн зэрлэг ургамал болон ургана. Харин би бэлэн, би нээлттэй, би чадна гих итгэлийн үр таривал боломжууд дүүрэн цэцэглэнэ. Хүн тарьсан үрээ хараад хурдан урга гэж хашгирдаггүй. Итгэлээр услана, тайвнаар арчлана. Тогтмол цагт нарны гэрэл тусна. Ургац өгөх зөв цагтаа дэлгэрнэ. Энэ л manifestation. Хүчлэх биш, урсгалд нь орох. Мэдрэмж бол соронц. Итгэл бол түүнийг асаадаг товчлуур. Би элбэг баялагийг хүсэж байна гэж хэлдэгч дотроо айж байвал зөрчил үүснэ. Би хайрыг хүсэж байна гэж хэлдэгч өөрийгөө үн цэнгүй гэж бодвол хаалт үүснэ. Орчлон ертөнцтэй харилцах хамгийн ихний алхам бол энерги тааруулах. Тиймээс хүсгээсээ өмнө амьсгал, газарт талрах. Талархал бол давтамжийг тань хамгийн хурдан өөрчилдөг. Яагаад гэвэл талархал нь би аль хэдийн авсан, би аль хэдийн болсон гэсэн долгионыг илгээдэг. Орчлон ертөнцтэй тодорхой ярилцах алхмуудыг хэлж өгье. Хамгийн эхлээд энерги тайвшруул. Хідэн удаа гүн амьсгал ав. Айдсаас биш зүрхнээсээ хүс. Тодорхой асуу. Хүслээ мэдрэмжээрээ баяжуул. Хамгийн сүүлд нь аль хэдийн авсан мэт талрах. Одоо итгэлийн тухай ярив. Хүсэх бол нэг тал нь, итгэх бол нөгөө тал нь. Итгэл гэдэг нь хүслээ хүчлэх биш. Харин хүсэл тань зөв цагтаа ирнэ гэдгийг мэдэх мэдрэмж. Гүн итгэлтэй хүн 5 минут тутам миний хүсэл биелж байна уу гэж шинж тэмдэг хайдаггүй. Тэр тайван байдаг. Итгэдэг, бэлтгэдэг. Хэдийгээр харагдахгүй байгаа ч бүх зүйл төгс өрнөж буй гэж хэлдэг.
Итгэл гэдэг айдсыг үгээ болгох тухай биш. Харин айдсаас илүү олон удаа итгэлийг сонгох тухай юм. Орчлон ертөнц оюун ухааны үймэн самунд биш, зүрхний долгионд хариу өгдөг. Зүрх тань нээлттэй байхад шивнэж залбирал болдог. Орой унтахаасаа өмнө 3 удаа гүн амьсгал. Гараа зүрхэн дээрээ тавь. Зөөлөн хэл. Орчлон ертөнц минь, намайг сонсож байгаад баярлалаа. Намайг хайрлаж байгаад баярлалаа. Намайг төгс цагт минь чиглүүлж байгаад баярлалаа. Ингэж хэлээд чимээгүйг мэдэр. Чимээгүй байтал хариултна. Одоо үгийн хүчний тухай ярив. Таны хэлж байгаа үг бүхэн давтамж бий болгодог. Харин давтамж бодит байдлыг үүсгэдэг. Үг бол зүгээр нэг авиа биш. Энергийн код. Одоо би танд 3 чухал кодыг хэлж өгье. Энэ 3 хэллэгийг хувиргаж өөрчлөх ёстой. Хамгийн эхнийх нь би найдаж байна гэдэг хэллэг. Найдаж байна гэдэг нь найдвартай сонсогддогч давтамж дотроо эргэлзээ агуулдаг. Би найдаж байна гэхийн оронд би мэдэж байна гэж хэлээрэй. Бүх зүйл миний сайн сайхны төлөө өрнөж буй гэж найдаж байна гэж хэлхийн оронд бүх зүйл миний сайн сайхны төлөө өрнөж буйг би мэдэж байна. Би гайхамшигтай хайртай учрна гэж найдаж байна гэж хэлхийн оронд би гайхамшигтай хайртай учрна гэдгээ мэдэж байна гэж хэл. Хоёр дахь хэллэг нь би хүсэж байна. Хүсэл нь хол зай, дутуугийн давтамжийг агуулдаг. Хүсэж байна гэдэг нь би энд тэр зүйл тэнд надаас хол тусдаа надад байхгүй гэсэн давтамжийг агуулдаг. Харин энэ хэллэгийг би сонгож байна гэдгээр орлуул. Би амар тайвныг хүсэж байна биш, би амар тайвныг сонгож байна гэж хэл. Би өөрийгөө хайрлахыг хүсэж байна биш, би өөрийгөө хайрлахыг сонгож байна гэдэг хэллэгээр соль. 3 дахь хэллэг бол надад хэрэгтэй байна. Энэ хэллэг нь надад байхгүй гэсэн давтамжийг агуулдаг. Энэ хэллэгийг надад байна, би хүлээн авч байна гэдэг хэллэгээр соль. Надад мөнгө баялаг хэрэгтэй байна гэхийн оронд би элбэг баялагийг хүлээн авч байна гэж хэл. Хэллэг бүр таны энергийн давтамжийг өөрчилдөг. Би мэдэж байна гэж хэлэх бүртээ та итгэлийн давтамжийг илгээж байдаг. Би сонгож байна гэж хэлэхдээ та хүчийг илгээдэг. Надад байна, би хүлээн авч байна гэхэд элбэг баялагын хаалгыг нээдэг. Таны хэлдэг үгс тархи мэдрэлийн системд хүртэл нөлөөлдөг. Надад хэрэгтэй байна гэх үед би тань стресст ордог. Харин надад байна гэх үед амар амгалангийн бодисууд ялгардаг. Энэ бүхнийг дүгнээд хэлэхэд орчлонгийн хариулт үргэлж ирдэг. Хизээч нэг ч хүсэл хоосон хоцордоггүй. Заримдаа хариу нь хүнээр дамжин ирдэг. Заримдаа хариу нь саатах байдлаар ирж дотоод бэлтгэл болдог. Заримдаа төгсгөл мэт харагдах зүйл шин эхлэл болдог. Одооноос хойш та хүсэлтээ нэг удаа хайраар илгээгээд
өдөр бүр итгэлээр тэжээ. Талархлаар хүлээн ав. Үгтэй нь үр, итгэлтэй нь нар, талархалтай нь ус, хайртай нь хөрс юм. Энэ бол бүтээлийн жинхэнэ урсгал. Одоо зөөлөн шивнээрээ би бэлэн байна. Би хүлээн авч байна. Энэ үгсийг хэлмэгц амьдрал өөрчлөгдөж эхэлдэг. Та одоо хүлээж байгаа биш, зөвшөөрч байна. Та хайж байгаа биш, дотор тань аль хэдийн байсан зүйлээ санаж байна. Та найдаж байгаа биш, мэдэж байна. Ингэх үед тайвшрал, эд шид, төгс цаг хугацаа үргэлж таныг олдог.